Сайн байцгаана уу? Би та бүхэнд шинэ хоршоо хөдөлгөөнийг танилцуулъя. За өнгөрсөн өвлийн хувьд бол монголчууд бидний хувьд бол маш хүнд өвөл болж өнгөрлөө. Ихэнх нутгаар цас ихтэй байсны улмаас нийт малынхаа 9 гаруй хувийг бол шилэн зуудад бол алдсан байгаа. Малчин өрхийн хувьд бол одоо нийт малынхаа 75%-аас илүү алдсан 50000 гаруй айл өрх байна. За иймээс засгийн газраас шинэ хоршоо хөдөлгөөнийг эхлүүлээд явж байна. 4 сарын 24 шинэ хоршоо хөдөлгөөнийг бол улсын хурлаар баталсан. За энэхүү хөдөлгөөний одоо гол зорилго бол нэгдүгээрт одоо сүүлийн жилүүдэд одоо яригадаад байгаа. Одоо бид нар ч гэсэн өөрсдийн биеэр үзэж энэ цаг агаараа энэ цаг байгаль цаг уурын өөрчлөлттэй эсрэг одоо арга хэмжээ авах одоо эдгээрээс одоо хүн ард одоо эд хөрөнгөө хамгаалах зорилготой байгаа. Хоёрдугаар болохоор малчин одоо өөрийнхөө аж ахуйг дэмжих зорилготой юм хөнгөлөлттэй хөрөнгө оруулалтын зээл олгох байгаа. Мөн 3 дугаарт гэвэл шин сэргэлтийн бодлогын одоо хот хөдөөгийг дэмжих сэргэлтийн хүрээнд одоо хөдөө орон нутагт байгаа малчин өөрхөө одоо дэмжих мөн одоо бүрчилсэн хөгжлөлийг дэмжих тухайн одоо аймаг бүсийн онцлогт одоо тохируулсан мал аж ахуйн салбарыг хөгжүүлэхэд одоо дэмжлэг үзүүлэх юм зорилготой хөтөлбөр байгаа. За одоогоор манай улсад бүртгэлтэй 1600 гаруй хоршоод байд юм байна. За тэгээд энэ хөдөлгөөний шинэ хоршоо хөдөлгөөн нь болохоор малчтыг одоо хамтарч нэгдэхийг бол маш их дэмжиж байгаа. За одоо хамгийн бага нь одоо 9 малчин нийлээ 9 ба түүнээс дээш малчид нийлээд хоршоо байгуулж болно. За ингэснээрээ тэрхэд маань ингээ санаа нэгдээд те зориг нэгдээд тухайн одоо аймаг сумдад өөрсдийн одоо ур чадвар олон жилийн туршлага одоо онцлогт ингээд тулгуурлаад тухайн одоо мал аж ахуйн үйл ажиллагаагаа улам өргөжүүлэх, нэмэгдүүлэхэд одоо голлож ажиллахыг бол дэмжиж байгаа. Ингэснээрээ одоо тухайн хоршоод өөрсдийн одоо төлөвлөгөөг төсөл болгон бичих шаардлагатай. Одоо 5 жилийн хугацаанд те одоо ийм ажил хийнэ. Одоо ийм хэмжээний одоо санхүүжилт бид нар шаардлагатай байна. Мөн одоо буцаагаад одоо хөнгөлөлттэй зээлийн ингэж төлнө гэсэн юм төлөвлөгөө буюу одоо төсөл хөтөлбөрөөр ирүүлэх шаардлагатай. За энэхүү төслийг болохоор одоо засгийн газраас тогтоосны дагуу 11 үндсэн чиглэлд бол хамаарагдах шаардлагатай байгаа. За энэ шинэ хоршоо хөдөлгөөнийг одоо дэмжих мөн малчин ард иргэдэд одоо таниулах зорилгоор 1300 гаруй төрийн алба огцд хөдөө орон нутагт 330 гаруй сум тус бүрд ингээд ажиллаж байгаа. Мөн хоршоологчд маань малчид маань яг тухайн хөдөө орон нутаг сумдынхаа арилжааны банкуудтай маш сайн ажиллах хэрэгтэй. Эдгээр зээлүүд нь одоо арилжааны банкаар дамжуулагдаж бол санхүүжилт нь бол олгогдно. Тийм учраас банкн дээр очиод тухайн одоо хоршоодын бүртгэлтэй байгаа малчдынхаа одоо тийм мэдээлэл шүүгээд зээл авах боломжтой эсхийг ингээд шалгуулах хэрэгтэй. Ер нь бол энэ хөдөлгөөний хүрээнд бол малчтад тавигдж байгаа шаардлагыг бол нэлээд хөнгөвжүүлсэн. Малчтын зээл тавигдах шаардлагаас бол хамаагүй хөнгөн одоо байгаа тавигдах шаардлага нь. Гэхдээ мэдээж энэ бол бэлэн мөнгө олгох бол биш. Бэлэн бус хэлбэрээр одоо тухайн одоо төслийн хүрээнд те шаардлагатай хэрэгтэй байгаа тоног төхөөрөмж одоо техник технологиг худалдаж авахд шаардлагатай байгаа тэр одоо яг хэсэгт нь болохоор бэлэн бусаар буюу одоо хөрөнгө оруулалтын зорилгоор бол санхүүжилт олгоно.
Тэгэхээр одоо тухайн малчтын одоо дансанд шууд бэлэн мөнгө орно гэсэн үг бол биш. Яг орно. Гэхдээ тухайн одоо мөнгөө зарцуулахдаа яг юунд зарцуулах гэж байгаа. Тэгээ трактор худалдаж авах гэж байна. Тэрийг ингээд одоо баталгаажуулах хуудсыг үзүүлээд тэр санхүүжилт нь бол тэнд олгогдно гэсэн үг. За ингээд энэхүү арга хэмжээ бол мэдээж анх удаа хийгдэж байгаа болохоор цаг хугацаа их шаардах байх. Мөн магадгүй маш олон хүнд одоо мэдээлэл хүрч байгаа учраас зарим тохиолдолд ингээд нөгөө мэдээлэл дундаа ингээд өөрчлөгдөх ч юм уу буруу мэдээлэл очсон тохиолдол бол маш ихээр гарч байгаа. Тийм учраас 18:00 2024 гэсэн одоо шууд дугаараас одоо хэрэгтэй мэдээлэл асуух шаардлагатай. Мөн тухайн бүс нутаг аймгийн одоо мэргэжилтнүүдээс асуух хэрэгтэй. Тийм. Тэгээд энэ арга хэмжээг яг голлож зохион байгуулж байгаа байгууллага бол шинэ сэргээлтийн бодлогын хурцлуур төв байгаа. Зохион байгуулах мөн мэргэжлийн одоо дэмжлэг өгөх энэ ажлыг бол хурцлуур төв бол хийж байгаа. За баярлалаа.